Ардын сургуулийн алтан босгыг алхаж орсон анхны өдрөөс арвин эрдэнийн шимийг хүртсэн 10 жилийг ардан орхилон, арвин эрдэнийн шимийг хүртсэн ачид багш нараа санаж явна. Салаагархан гэзэгэн дээр чинь тузан цэцэг ахиад ургахгүй, санаа сэтгэл догдлон цангинах хонхон дуугаан дандаа сонсохгүй, ангийн хахалгыг зөөлхөн хаагаад алдрайхан насаа үлдээлээ баяртай. Сургуулийн хаалгыг зөөлхөн хаагаад сурагч насаа үлдээлээ баяртай. Гинхэн насныхаа өдлөөгүй ухаанд уртхан юм шиг санагдаж байсан. Гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийг энэхэн насандаа та бид мартахгүй. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Зуны өглөөний нараан улаан тузан тэр хэсэг золсон жайхан охин сургуулийн босго алгасан зурд юм шиг өнгөрсөн 10 жилийн дараа зурвас чамдаа элэгэж хайраа би чинь илчилсэн. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй амт найзууд болгосон. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй хамт найзууд болгосон. Дурлаж хөлсөн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж энэгсэн ордон минь баярын дуу зар гялтганаж. Далай уужим багш нар минь. Ерөнхий бэрхшээлсэн хөгжлийн мэдэлтэй эрхэмсгэд минь туй хатдын заяатай ууландаа мөргөж нарандаа сүвдэн угаас тэнгэр шүтэнтэй эрхэмсэг ноёд хамттай та бүхний энэ өдрийн хаан амар татам мэндийг айлтган мэндчилж байгааг минь хүлээн авна уу. Төв аймгийн Дүн сумын Даалгавар цахим хэмжээнд дэрэмжиж ерөнхий боловсролын сургуулийн 1991-ээс 2001 онд 10 А ангиа төгссөн нийт та бүхэндээ 25 жилийн баяр мэндийг өргөн дэвшүүлье. Халуун гадаа ташилтыг сонсъё. Би гурван зүйлийг хэрхэн бодож явдаг. За нэгт бол мэдээж та бүгдийг төрүүлж өсгөсөн ичи аав. Тийм учраас та бүхэндээ ичи аав нартаа зориулаад халуун надаг ташилтыг бэлэглээсэй гэж хүсэж байна. За хоёрт бол мэдээж сургуулийн алтан босгыг алхан ороход сайн байна уу хэмээн алгаа тусан авсан ангийн багш нар байна. Тийм учраас та бүхэн ангийн багш нартаа халуун надаг ташилтыг бэлэглээсэй гэж хүсэж байна. Мэдээж бол гуравт бол 25 жилийн ойн түүхийг бүтээсэн анги хамт олондоо халуун надаг ташилтыг бэлэглээсэй гэж хүсэж байна. За энэ ч ёстой юм оркестр дуудчихлаа те. За манай хамт олон сэтгэл хэр байна? За 2001 онд бид нар 10 төгсөөд жинхэнэ алдсан сайхан шижигнэсэн охидууд хүүхүүд байлаа. Одоо ам ам уралдуулаа сайхан буу олон тоогдоо яриад байхгүй зүгээр сайхан битэж байдаггүй. За ингээд хүрэлцэн ирсэн гурван багшдаа маш их талархаж байна. Дахиад нэг багш хэлбээсээ ирсэнгүй. Одоо ингээд үйл ажиллагаа маань одоо 2 цаг гарангийн үйл ажиллагаа явагдаад хэдүүлээ амар болголдоо явна. Энд одоо хүрэлцэн ирсэн хамт олон бүгд тус тусдын хувь хувийн хөдөлмөр ажил хөдөлмөрөө хийгээд ирлээ. Ирж амжихгүйгаа бусдандаа ч гэсэн одоо эндээс баярын халуун мэндийг хүргье. За ингээд манай үйл ажиллагаа албан ёсоор эхэлснийг мэдэгдэж байна. За та бүхэндээ баярлалаа. Энэ сайхан өдөр 25 жилийнхаа төгсөлтийн баярыг хийж байгаа хайр сайдалтаа баярлаж байна. 35 жилийн өмнө миний шавь нар анх А хэсэг залгаж ёстой нөгөө буяаг хэлдэг ахуу гэж хичээж байсан юм байна. Сайхан санагдаж байна. Үнэхээр сайхан байна. Та бүхэнд баярлалаа. За ингээд би 20 настай, та нар 7 настай багш шиг барилдаж байжээ одоо бодоход. Тэгээ одоо үед ингээд 20 настай хүүхэд 7 настай хүүхдийг шавь болгож өгөх үгүй юу бас хуулийн талаасаа яриад бас буруутаад байдаг болчхоод байна. Ингээд анхны шавь нар минь миний одоо 20 настай байхад минь багшийн сургууль төгсөөд очоод монгол бичгээр анхны А үсгийг шан татж хэдэн сайхан шавь нар нь хүрэлцэн ирсэн байна. Та нартай ер нь маш их хайртай, та нарыгаа маш их хүндэлдэг. Тэгээд та нарын цаашдын ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Олон олон амжилтын эзэд болоорой гэж хүсэн ерөөл. Одоо олон улсын амжилт дагуулсан сайхан залуучууд, эдэр сайхан залуучууд болсон байна. Улс эх орондоо ихийг бүтээж байгаа. Тэрийг багш нар нь бол мэдж байгаа. Тэгээ илүү их амжилтыг хүсэн ерөөе өөр хүүхдүүдтэй гэр бүлүүдэд бүгдээрэнд нь сайн сайхан бүхнийг одоо хүсэн ерөөж байна багш нар нь. За 1994 онд улсын багшийн сургуулийг би бол яг нэг ангийн багш биш. Сургуулийн өмнөх боловсролын сургуулийн сэтгэл судлалын багш мэргэжлээр төгсөж байсан. Тэгээд ээж маань намайг элдвийн суманд хүрээд ирээ. Энэ бага ангийн багшийн оронтой байна. Ээжээ, би чадахгүй штэ, би бага ангийн багш биш ээ гэсэн чинь. Миний хүү хүрээд ирээ гэл. Тэгээ ирсэн чинь Болороо найз маань миний багын найз. Болороо найз маань ингээд айлын бэр болоод амралтаа аваад ингээд явж байгаа. Тэгээд оронд нь би 30 хэдэн хүүхдэлээ манайхаа 33 хүүхэд байсан юм аа. 33 хүүхдээ дөрөвдүгээр анги авсан чинь Монгол бичигтэй анги авдیں۔ За би өөрөө бол тэр монгол бичиг чинь ёстой энэ маань надаа хуучин үсгийн багш болоо. Би тэр шинэ үсгийн багш болоо. Тэгээ хүүхдүүдтэйгээ одоо би чинь цэцэрлэгтээ цэцэрлэгийн эрхлэгч хамгийн мундаг монгол бичигтэй хүн та нарын минь ач шүү. Та нар миний багш шүү. За ингээд 22 настай 10 настай хүүхдийн багш болж илаа. Тэгээд та бүхэндээ багш гэдэг албыг надад хамгийн анх хариуцсан та нартаа би насан туршдаа миний зүрхэнд та нар маань үргэлж 33-лаа ингээд нэрэн чиглэлтэй гоё байдгаа ингээд үнэхээр өнөөдөр үнэхээр маш гоё өдөр байна. Та бүхний минь санасан сэдсэн юу санасан 9 бүс цагаан хүсэл нь сэтгэлжин бүтэх болтугай. Миний хүүхдүүд эрүүл байгаарай, эрч хүчтэй байгаарай, ирээдүйн эрэл гэгээгээр дүүрэн байгаарай. Үр хүүхдүүд нь аз жаргалаар бяхаж яваарай. Санасан хүсэл бүхэн бүтэх болтугай. За хурээ хурээ багш лам болж. За баярлалаа. Багш нартаа манай 10 ангийн зүгээс багш нартаа бас хүндэтгэл үзүүлж байна. Тэгээд бас их сургахын хөдөлмөрт нь бас үнэтэй хувь нэмэр болсон багш нартаа бас эрүүлийн аз хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе мөнгөн аян сүвтэй хадагийн цэнхэр хадагтай өргөн барьж байна. Би нэг үг хэлэх гээд байхгүй даа. Юу яарав вэ? Би чи одоо ганцхан тохиож байгаа 25 жил тийм ээ бид бүхний баяр. Тэгэхээр өнөөдөр хамгийн гоё зүйл юу гэхээр өнөөдөр бид бүхний өдий зэрэгтээ хүргэж байгаа гурван багштай ангийнхаа нийт 33 хүүхдийн зүгээс хамгийн сайн сайхан хүсье ёо. Тэгээд багш нартаа хайртай шүү. Ангийн хүүхдүүд алдаршаарай. За одоо ажилтныг бэлгэдье. Багш нартаа эрүүл аз жаргалыг хүсэн ерөөе 10 ангийн зүгээс үргэлж та бүгдээ удахгүй 5 жилийн дараа 30 жилийн ойгоо бас хамтдаа сайхан тэмдэглэхийн ерөөл бэлгэдлийг бас өргөн барья. За ингээд багш нар нь бас багш нар бас хувийнхаа зүгээс та нарт бас үйл ажиллагаатай байгаа. Ингээд одоо анхны шавь, алтан шавь нартаа бүгдээрэнд нь баярлалаа. Ингээд ангийнхаа хамт олонны цугларалтанд нь багшийн зүгээс энэ бас ингээд өчүүхэн зүйлийг нэмэлж байна. Би чинь хайр хэр авчаад байна. Чи хажууд нь байж байгаа. Тэрнээс нэг юм. Багш ахад. За ингээд за охинуудын төлөө гарч байгаа. Энэ сумын сургуульд мөрөг зэрэгцээ ажиллаж байсан Донжин багшдаа хувийн зүгээс бас өчүүхэн зүйлийг татвалж байна. Таны амьдрал цаашдаа ажил хөдөлмөрт өндөр их амжилтыг хүсье. Та насаараа гүн сумын сурган хүмүүжил хүмүүст зорж зүтгэдэг. Сайн сайн хүсье. Ямар гоё юм бэ? За ёстой нөгөө багасаа хорооны насан багын найзууд байлаа Болороотойгоо. Тэгээд ангийнхаа найз ангийнхаа шавь нарыг урилга өгөнгүүт би шууд Болороо хэлээ залгасан. Хөөе найзаа. Тэгээд өнөөдөр маш гоё өдөр байна. Маш их баярлалаа. Бүгдэнд эрүүл хянаж байгаа Болороо найздаа маш их баярлалаа. Үр хүүхэд гэр бүлд аз жаргал хүсье. Ингээд Оюун багш одоо миний багш намайг сурагч байхад миний багш байсан. Багш угаасаа Дүн сумын сургууль олон жил гэр бүлийнхээ хамт Дүн суманд амьдарч ажиллаж байсан ийм эрхэм хүндтэй багш байна. Тэгээд эрхэм багшдаа бас гарын зүйлээ даатгуулъя. За баяр хүргэе. Та дуусна уу? За ингээд багш нар зургийг авъя. За ингээд хүүхдүүдээ сайхан баярлаарай, бүгдээрээ сайхан баярлацгаая, сайхан хөгжилцөөе. Сэтгэл санаагаа хөнгөлөөд.. Тэгээд 7 нас руугаа пашаа добро пожаловать. Яа, ямар англи. Бас. Тийм ээ, би ч гэсэн одоо 20 насандаа очсон юм шиг. Нөгөө юугаа бартаад ингээд гоё санагдаад байж шээ. Тэгээ за баярлалаа. Баярлалаа. Гурван багш нарыг тулгаа боломж олсон байх. За одоо гяс амжуулах. За би. За сайн байцгаана уу? Явж байгаа юу? За багшаа, өнөөдөр сая талбай дээр бид хүн бас ерөнхийдөө сайхан өнөөдрийн нэг дэх эхний үйл ажиллагаа. Одоо хоёр дахь үйл ажиллагаа маань ресторанд байна. За, ресторанд орж сэтгэгдэл ямар байна? Тэ гоё яриад. За, тэртех 1994 онд багш гэдэг алдрыг надад хайрлаж ирсэн эрхэм хүндэт хайртай шавь нартаа 25 жилийн ойн баярын гал тогооны мэндийг хүргэе. За баярлалаа. Алгаас өгөөрэй манайхан гоё. За, өнөөдөр ерөөсөө л тий өнөөдөр ерөөсөө цаг хугацаа одоо урагшилж та бүхтэйгээ хамт анх эхэлж ирсэн одоо цаг хугацаанд очоод ингээд маш гоё тэр цаг хугацаагаараа л яваад байна. Одоо тэгээ 94 онд тий тэгж байна тий. Тэгээд Эмэрхгүй шүү, эмэрхгүй шүү. Тэгээд шавь нар маань хамгийн гайхалтай гоё хүүхдүүд бүгдээрээ одоо эх орныхоо ирээдүйн сайн сайхны төлөө та энэ бүхэн маань зүтгэж яваа. Ингээд та бүхэндээ хайртай шүү. Дараа дараагийн уулзалтанд багш нар бололцтой уже будет готов. За баярлалаа багшдаа, маш баярлалаа. За ингээ хайртай багш, Оюун багш маань намайг одоо анх нэгдүгээр ингээд өлгийдөө авч манай ангийг өлгийдөө авсан ийм багш маань байгаамаа. Тэгээд багш маань өнөөдөр энэ сайхан насыг бас наслаад бид бүхний энэ баяр дээр бас зорин ирсэнд багшдаа бас маш их баярлалаа. Тэгээд багш маань одоо манай ангийг урлагийн замналд хөтлөхөд нэлээн тийм түлхүүр болж байсан багш маань. Тэгээд багш маань тэр гоё гоё дууны талаар цэнхрийн голоор нутаг ч юм уу тэр гоё түүх яриач багш. Чам зориг байна уу? Би орос хэлний багш байж байгаад Монгол бичиг заах дур сонирхлоороо нэгдүгээр анги авч ирсэн. Тэгэхэд манай нэгийн Б анги 25 хүүхэдтэй ийм анги байсан. Тэгээ манай ангийн хүүхдүүд зарим нь хөдөөний малчин янз янзын хүүхдүүд байдаг байсан. Тэгээ хүүхдүүдийн нөгөө үг мөгийг сайн цээжлүүлэхийн тулд дууны үгийг самбар дээр бичээд нөгөө дуугаа хараад дуулаад байдаг байсан. Тэгээ тэрийг бол манай ангийнхыг сайн санаж байна. Тэ цэнгэрийн голоор нутагтай гээд манай Буяга их гоё дуулдаг, Сандгаа их гоё дуулдаг. Тий. Тэгээд тэр хоёрыг дуулуулаад тэгээд нөгөө дуундаа уяраа цөмөөрөө бүү элэгдсэн ингээд дуулж байдаг байсан. Тэрийг мөр. Тэгээд тэрийг дууны үгийг самбарт бичгээр хүүхэд аягүй сайн нүдэлдэг. Үгээ хараад тэгээд дуулаад байдаг тийм байсан. Тэгээ ангийнхаа хүүхдүүд тэгээ миний шавь нараас Буян мөнх маань сайхан урлагийн замаар яваад дуу хөгжмийн багш болоод маш олон ардын үр хүүхдийг урлаг соёлын хүмүүжилтэй болгож байгаад маш их баярлж байна. Уран бүтээлд нь амжилт хүсье. Хайртай шавь нартаа баярын мэнд хүргэе. Баярлалаа. За багшдаа баярлалаа. Ямар баяр. За багшдаа нэг үлсүүл. За багшийн нэг үлсүүл. Гэрлээ. Гэрлээ гэрлээ. За багшаас нэг яриа авчи за. Болсон шүү заа яа. Өөш арай жоохон коллективтэй яваад энэ дараа юу явагдаад сая юу яваад өнгөрч та? Нэг ийм компи зохиоч юу яач юм за. Заримх нэрийг унтчих би. Энэ зогсож. Байж зүгээр яриа. Ээ жооч. За гараа. За та гоё. За ингээд сэтгэлээ. За ингээд би одоо Чойдосран Бадар Тунгалаг багш нь байна. 1991 онд Улаанбаатар хот багшийн сургуулийг бага ангийн багшийн мэргэжлээр төгсөж байсан. Гэхдээ Монгол бичгийн мэргэжсэн багшаар төгсөж байсан. А тэр яг 1991 оноос Монгол улс даяар дахин монгол бичиг төрийн ажилд нэвтэрч эхэлсэн байхгүй юу? Тэр үед төгсөж байсан. Тэгээ миний анхны шавь нар. За анхны шавь нар нь долоотой байсан. Би 20 настай байсан. Одоо бол хүн итгэхэд бэрх тийм байжээ. Тэгээ одоо миний шавь нар одоо. Ингээ хэлэхээр бол анагаах ухааны доктор профессор Журамт байна, Болдын Журамт байна. Одоо зураач Сандагдорж байна. Энд Монгол Төв аймгийн начин чөлөөт бүхий холбооны улсын холбооны тэргүүлэх гишүүн Лхагвасүрэн байна. Очоод бос гэ. Тэгээд одоо тэр эрүүл мэндийн шинжлэх ухааны эхний алхсын хүүхдийн төвийн тэр сэргээн засах тасгийн ахлах сувилагч Оргилмаа байна. Төв аймгийн Лүн сумын дунд сургуулийн багангийн багш Uuganцэцэг байна. Тэр Ам цангав гэж алдарт рестораны чинь ажилтан бас Эрдэнэцэцэг байна. За энд тэгээ энд одоо юу манай Нягтлан санхүүгийн тэргүүлэх ажил тэргүүний ажилтан Ганчимэг маань байна. Машины салбар баттсан. Машины юу? Тийм, одоо энэ 22 машины худалдаа шүү дээ. Тэрийг бүгд тэр чигээрээ батсан. Батсан машины мөнгөтэй биш ингэж суугаад байгаа хэрэг. Онгио суугаад байгаа. За Төв аймгийн Лүн сумын тийшээ хараад. Төв аймгийн Лүн сумын дунд сургуулийн тэргүүлэх зэргийн багш Цэрэнчимэд байна. Төв аймгийн монгол хэлний монгол бичгийн мэргэжсэн багш. Мэргэжсэн багш. За үнэхээр тэр цаатнаа охиныг хэлээр тэр Мөнх отхон гэдэг. Эм та Мөнх отхондоо Мөнх отхондоо ажлын амжилт хүсье. Сайхан байна. За тэр том машины ачаа тайврын чинь мэргэжсэн жолооч. Тийм. Галхөө. Тий, галхөө одоо хятад Монгол руу баацж наад чинь. Эрэгтэй юу үс чинь үс заслын мастер үс засдаг Үнэнтөгс. Жинжгээгийн Үнэнтөгс. За ингээд миний шавь нар бол бүгдээрээ Маш олон байна. Бүгдээрээ миний шавь нар бол одоо бүгдээрээ сайн сайхан ажил хөдөлмөрийн гараандаа гарцсан. Одоо эднэр маань 40 гарсан байна. Нас нь тэгээ сайн сайхан байна. Ингээд шавь нараараа бахархаж байна. бас энэ бас эрүүл мэндийн салбарт одоо миний найз. Эрүүл мэндийн салбарт одоо бараг 20 жил ажиллаж байна. 20 жил. 20 жил ажиллаж байгаа Гэрэлмаа. Ингээд ийм гоё танилцуулъя тий. За ингээд баярлалаа. Бүгдээрэнд нь баярлалаа. За багшдаа баярлалаа. Ёстой гоё чин сэтгэлээс яриа өгсөнд баярлалаа. Тэгээ ер ийм хараа ер зүү гоё энгийн байхтай гоё. За энэ дахин гоё нэг бичлэг шийдвэж. За. Ресторанд орж ир ямар вэ? Сэтгэл ямар вэ? Гоё. За. Гоё энгийн яриа. Би яръя гэж бодож байсан ярина. Бид нар одоо жишээлбэл Камер руу гарan гоё яриа. Камер руу. яашлаас авахуулаад өдөг хүртэлдэг байсаа. Альтер бог. Одоо энд лүнгийн хүн биш гэсэн хүн байхгүй шүү дээ дандаа. Тийм шүү дээ. Бүгд лүнгийнх шүү дээ. Бүгд лүнгээс угсаалтай. Тэгэхээр зэрэг харин тэгээ нийт ирсэн найзууддаа хамт олондоо 25 жилийн баярын мэнд хүргэе. Дээрэс нь гурван багшдаа баярлалаа. Тэ бид нар гэхдээ хүн өгтлээ лүнгээр углана. Тэ. Тэгээд нийт ирсэн найзууддаа бүгдэнд нь баярын мэнд хүргэе. За одоо ингээд түрүүний ярилцлаган дээр өгсөн манай анги миний шавь нараас Монгол улсаас мастер үсчин Жинжгээгийн Үнэнтөгс гэдэг залуу. Миний анхны шавь нарын нэг. Тэгээд энэ шавьдаа маш их баярлж явдаг. Ингэж сайхан ажил хөдөлмөртөө ингээд нэртэй хүндтэй ингэж явж байгаад нь багш нь баярлж явдаг шүү. За ингээд бага ангиас маань дааж авсан. Одоо би ч баг багшаа гэдэггүй эгчээ гээд дагаад уйлаад явж байдаг тийм хүүхэд байлаа. Бараг залуухан шинэхэн багш тийм ээ. Тэгээ би ч одоо жоохон хүүхэд байсан. Их сайхан дурсамжтай 4 жилийг өнгөрөөсөн дөө. Багшдаа баярлж явдгийг шүү. Анхны аав үсгийн минь зааж өгсөн. Тэгээ одоо бид хоёрын түүх бол их байдаг. Яагаад гэвэл бид нар одоо ингээд хашаа нөгөө сосиод хамар хашааны хүүхдүүд байхгүй юу. Тэгэхээр би энийг нөгөө багш нь болчихоор энэ надад ирж эрхлээд байдаг. Би энийг зохиод зодоод явуулахаар буцаж ирж ингээд наалдаад байдаг. Тийм түүхтэй байлаа бид хоёр. Аа багшдаа хайртай шүү. За баярлалаа. Ямар гоё юм бэ, та бүхэнд алж байгаа. Хамгийн сайн сургууль хүсээрэй. Ямар гоё юм бэ? Та нарт гоё ярьж байна. Гоёлхнаа юм шиг ирэхлээ. Учирсан жаргалаа үрдээ мөнхөд болоод хоёр мессеж явсан мөчөө. Тийм биз? Яг шүү. Яа. Дуулъя, дуулъя. Ямар гоё өшөө шат. Яа. Ганцхан төгссөн. Эй, зай! Манай найз. Экс экс. Гурван багш, Оюун багш, Болор багш, Должинсүрэн багш та гуравтаа хэзээ очиж үйлчлүүлэх нь хамаагүй нэг очоод 500 мянган төгрөгийн үсний үйлчилгээ авах эрхийн бичиг өгч байна. Очиж авъя. Манай Тэмсайхан маань бас багш нартаа өөрийнхөө чадах бүхий зүйлээрээ бас эрхийн бичиг бэлтгэж байна. Баяр хүргэе. За, ингээд энд хүрэлцэн ирсэн ангийн хамт олон. Ангийн хамт олондоо одоо би ингээд 5 жилийн турш очоод ямар үйлчилгээ авсан нь хамаагүй 20% хөнгөлөлтийн эрх өгч байна. Та ингээд нэр нэрээр гэс гэс гүйж ирээд авчих юм, би авчиад өгчих юм уу? За. За, очиод өгч. Энэ хүний ажлыг бас бодъё те. За. За, Төгсөөхтэй баярлалаа бас өөрийнхөө чадах шилээгээр өөрийнхөө анги хамт олондоо сэтгэлийн бэлгээ бас та бүхэнд өргөн барьж байна. Нийтээр ирсэн найзуудаа болон багш нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгээд манай охидууд бас машинтай хэдэн хүн байгаа вэ? Залуучууд хамаарахгүй шүү. Залуучууд хамаарахгүй. За 1 2 3 4 5 6 7 8 8 хүн байна. Гэлмээ хүн тийм. За тэгэхээр нийт 8 9 охиндоо манай авто угаалгаар нэг удаадаа чээж угаалга сая төгрөгийн үнэгүй хийх боломж байна. Хүмүүс харин бэлэг үзсэн чинь бүр өгмөөр санагдчихлаа. Тэгээд бүр дэрийн өмгөлгөөд байгаа шүү. За гурван багшдаа 500 мянган төгрөг өглөө. Гацаа явуулаарай. Та бүхэндээ эрүүл хас жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.